Yeah. I'm playing PUBG. Гэтэ PUBG-гаас энэ 2013 оны тоглоом баха. Хамгийн анх бета гарах та. PUBG од яг энэ тоглоомыг бол дөрөж хийсэн тоглоом. A Player Unknown гэдэг яг PUBG-г зохиосон баастай. DC гэдэг тоглоомыг тоглоомны санаа авч ирсэн гэдэг ярьсан дээр хэлсэн баг. Аюулаа биш. Аюулаа дөрөн буутай. Авш гэж. Аюулаа надад. Fuck. Найдалж яваад алах эсрэг талын хүмүүс ч гэсэн яг тийм бодно шүү дээ. Тэгэхээр нөгөө найз нэг гэж би бодогдуулчихад намайг найзаагаа ярьж ингэж бодоод ямар ч хамгаалалтгүйгээр намайг ойртуулаад би араас нь хоёр бүл шотглаад буугийн булааж аваад нөгөө тэд байлтах тийм шанс байна. Let's go. No, what the fuck? Shit. Яаж том утга байсан бол 3 дүрж байгаа даалсан шүү дээ. Fuck. Нэг маслын утаар хуалах гэж оролдоод сэтээ шүү. Fucking dog. Фух.